Хоолны хордлогын үед бид нар суулгадаг нь хоолнд дагуулгадж буй өвчин үүсгэж бактери үе олноороо үржиж олширсантай холбоотой юм. Хэвийн үед бидний бүдүүн гэдэс хожуурс болон саслаг давхарга хэвийн бичил биетэн гэсэн 3 бүртлээс тогтож байдаг. Ялангуяа хідэн их найд хэмжээтэй маш олон төрлийн бактери болон мөөгөнцрүүд буюу хэвийн бичил биетнүүд нь гадны өвчин үүсгэж бичил биетнүүдэд амьдрах орон зай боломжийг олгодгүй. Бүдүүн гидсний хучуур эс нь өөрөөсөө сас ялгаруулахгүйгээр саслаг давхар нь хан шиг үүрэгтэй ба өөртөө бас давхар бактерийн эсрэг үүрэгтэй боцыг агуулж байдаг. Хэрв сас давхар болон хучуур эсийн давхарг гэмтэж ямар нэгэн байдлаар бактери нэвтрэх юм бол тэнд өрөвслөөсч одоо бид нар суулгаж гүйлгдэг байна. Жишээлбэл амжаадаг удаан хугацаанд хэрэглэсний дараа хэвийн бичил биетнүүдийн тоо хэмжээ цөөрч эсвэргээрээ өвчин үүсгэгч бичил биетнүүдийн тоо хэмжээ ихсэх боломжтой болох юм. Мөн та хэвийн бичил биетнүүдэд хангалттай эслэгээр хооллож чадахгүй хоол хүнсээр хангалттай эслэг авахгүй байвал хэвийн бичил биетнүүд маань өссөндөө тухайн саслаг давхаргыг идэж эхэлдэг байна. Ингэснээр хамгаалтын шугам илүү нарийсч өрөвсөл үүсэх болон гадны дайралтанд өртөх эрсдэл илүү нэмэгддэг. Хэвийн бичил биетнүүдийн тэнцвэрийг хадгалахын тулд бид заавал эслэгээр баялаг хоол хүнс болон за мөн хэвийн бичил биетнээр баялаг хоол хүнсийг давхар хэрэглэж байх зайлшгүй шаардлагатай. Өмнө 10 тэрбумын хэвийн бичил биетний савлгаатай байсан GATT-Pro нь одоо GATT-Pro 10 нэмэх буюу дотроо 24 тэрбум хэвийн бичил биетнийг агуулдаг болсон байна. Энэхүү пробиотик нь бидний бүдүүн гидсний хэвийн бичил биетний тэнцвэрийг хадгалахад туслах юм. Бүдүүн гидсээ халамжилж та эрүүл мэндэд хөрөнгө оруулаарай. Улам олоолаа таны төлөө GATT-Pro 10 нэмэх ашигтай бактери.